За. За. За, энэ зүүдний чихэр гэдэг дуу. Тэгээд энэ дууг Японы хамтлагийн дуучин Баачка ах дуулсан бол Гэрэлтүүлээ нэг. Иймэрхүү дуулах байсан байх гэж би бас боддог۔ Тэгээд хүүхдүүдээ дуулж өгч байгаа, тэгээд энэ санааг олсон байгаа. Намайг дуудана зөндөө чихэр өглөө. Нэг хоёрын нилээн хэсгийн далд хилээ. Аяя тэр чихэр амт сайхан чихэр байлаа. Аяя тэр чихэр аягүй гоё чихэр байлаа. Гэнэт сэрээд хартан гэртээ би унтаж байлаа. Орон доогуур хайлаа огтон аваад явчих вүү. Аяя тэр чихэр амт сайхан чихэр байлаа. Аяя тэр чихэр аягүй гоё чихэр байлаа. Эдэн алаг цаастай эдэн янз чихэр бай. Сонсъё.